Одоо ингээд дүүргийн наймаачид ингээд одоо эснээсээ ирж байна. Тий. Яг энд ийм гоё голд нь ийм сайхан зам бий болгоод өгчдөг. Яг энэ голд нь ингээд. Тэгэхдээ яг голдоо биш. Энэ чинь хоёр ийм зааг байгаа биз? Яг энэнийхээ заагаараа энэ хараа өөрснөө яг юугаа мэднэ. Яг хяналтаа өөртөө тавьчихаж байна. Ингээд одоо ирэндээ үүргийн наймаачдаа тэгэж одоо хянаад тэгээд хамаг ажлыг алаад хаядаггүй. Эд нар чинь дэмждэг. Мэдээж энэ чинь өөрсдийнхөө амьдралыг өөдөн татна. Улс эх орноос юу ч гуйхгүй харин ч татвар түрээсээ өгнө. Хогоо өгнө гээд ингээд маш их дагалдах ач холбогдол маш их байдаг. Тэгээд тэрийг мэдэлгүй хотынхон яг гоо тэд нарын одоо энэ жишээ нь энэ одоо энийг багцыг хар л да, энэ тэргэнцрийг яг ийм тэргэнцрийг харин бэлдээд өгчөж болно шүү дээ. Үгүй бол яг ийм стандартаар хийгээрэй гээд. Тэгээ хувцас хунараа цэвэрхэн байлгаарай гээд. За тэндээс тогоо авч гин тэр хүн тийм байгаа биз? Ингээд тогоо авчгаар энэ халуун ажиллагаагаа хийчихнэ. За энд биш үү нөгөө нэг манайх шиг мэргэжлийн хяналтынхан ирээд илүү бол хоолыг идээд илүү бол торгоод илүү бол аль нэгэн авилгал аваад ингэдэггүй. Ерөөсөө тийм юм харагддаггүй. Өөрснөө зорьсон тийм одоо зөвшөөрлийн бичигтэй байдгийн байх лээ. Тэгээд л яг энэгээрээ л зарчмаараа ингээд ажиллаждаг. Энэ бол ард түмнийгээ ёстой жинхэнэ дэмжих. Юу яасан хөөрхий амьтад ч ёстой түүцэнд булаагаад дээрэмдээд л ямар муухай юм бэ ёстой. Үнэхээр муухай. Тэгээ хүний нутагт яг ингээд гадны хүмүүс хараад бүр гайхаад байлаа шүү дээ. Яагаад вэ яасан? Яагаад тэгж байгаа юм? Яагаад дэмжидэггүй юм ингээд? Ард түмнээ яагаад дэмжидэггүй юм гээд ингэж хэлсэн. Тэр араа үндсэн ерөнхий юм юу байдгийн байна. Шугам байдгийн наа. Тэр тэрээд тэндээсээ авах гэж байна. За ингээл эхнийх нь ирж гэн да. Үүргийн наймаачид маргааш бүр гоё бүр ийм гэрэлтээд одоо шөнийн Сөүлээр явна. Тэгээ тэрэн дээр бол ёстой албан ёсны бүр ёстой үнэхээр гоё өөрийнхөө боломжоороо магтана, боломжоороо эднийг одоо эднээс маш их юмыг тань мэдэхийг харна гэдэг ингээд зөндөө олон юм ингээ үргэлжилнэ. Мөтгөн тэгээд нэвтрүүлэг маань ингээд цуваа цуваад гарна. Маш олон нэвтрүүлгүүд бэлтгэсэн байгаа. Тэгээд одоо өөрөө Монголд очиод эвлүүлнэ. Би өөрөө эвлүүлчихдэг нэвтрүүлгээ. Тийм учраас санаа зовох юм байхгүй, хүн гуйх юм байхгүй. Эхлээд би бол гуйдаг байсан. Хөрх юм нөгөө хэдийгээ зав зайгаар нь за албан ёсны манай эвлүүлэгч нар бол хийгээд өгсөн. Тэгээ маш олон нэгэнт явж байгаа ингээд маш олон нэвтрүүлэгтэй ирдэг учраас бас тэрийг амжихгүй өөр өөр одоо сайхан сайхан ёстой данаасан харьцуулаараа хэлэгчдэг. Тэгээд тэд нар маань ерөөсөө л мөгийг чигээ хэлэхэд бол давай л гэдэг ийм сайхан хамт олонтой одоо би нэрээ ёстой чин сэтгэлээсээ баяртай байдаг шүү.